Йоо, сэтгэл маш өндөр байна. Үнэхээр гоё кино болсон байна. Тэгээд яг даалт дагуулгатай тий хайр сэтгэлийн кино гэж бодоод ирсэн чинь нөгөө яг ингээд Монгол гэдэг хүнээр яг ингээд Монголыг төлөөлөлээ, тухайн үеийг үнэхээр сайхан харуулсан. Үнэхээр гоё кино байна. За, үнэхээр огшоосон сайхан кино боллоо. Үндэслэхийг үзрийг маань одоо юу гэдэг дэврээсэндээ энд ирсэн хүмүүст үнэхээр сэтгэл хангалуун, үнэхээр гоё кино болсон байна. За, ялангуяа бол зураглал, за дуу хөгжмийн найруулга бол next level гэмээр те. Үнэхээр гоё болсон байна. Аа, гоё байлаа. Амар сэтгэл хөдлөсөн кино байлаа. Зөндөө уйлаа ингээд нулимс маань хацардагаад бас уурсаал байлаа. Амар гоё л тэр хоёр. Тэгэл манай энэ тийм Westfield юм уу, хаашаа нэг shopping mall ингээд ширтэлтэй л тэр хэсэг бас их гоё байлаа. Тэгээ энэ кино бол маш гоё утга санаа. Тэгээ маш гоё хувцас, маш гоё зураглал. Тэгэхээр уйллаа.